Иргэд бол яг энэ хууль юу ямар хууль юм бол гэдэг нэг сайн мэдээлэл байдаг юм аа. Тэгээ энэ их чухал хууль гэдгийг нотлохоор би нэг асуулт асууя гэж бодож байгаа. Нэгдүгээр нь одоо геодез хэмжил зүү гэдэг бол ер нь бүх юмны суурь, хаягжуулалтын суурь, барилга байшин барихын суурь, дайм байлдаа хийхин суурь. Тэгэхээр энэ хэмжил зураглал гэдгийг бол яг иргэд ахуй амьдралдаа яаж мэдрээд байна вөхөр одоо энэ Google Map гэж байгаа тийм ээ. Бүгд гар утстай болцсон одоо Google Map гэдэг. Тэгээ одоо бусад улс орн руу явахаар энэ Google Map руу ороод хаана юу байгааг шууд map-ын дээр очих ч байгаа хэрэгэл явгынч бай, машинтай ч бай ингээл явцдаг болцсон. Тэгэхээр энийг хэн хийгээд байна вөхөр мэдээж Godet зураг зүй юу н хэмжил зураглалын ажиллал л да. 20 жилийн өмнө бол манай иргэд газар дээр энэ Godet хэмжил зүй кадастрын зураглал гэдэг юм бол байгаагүй. Засаг дарганар газар олохдоо одоо тэр байшингийн баруун талд хэдэн метр квадрат, зүүн талд 5 тэр дөрвөн давхар шар байшингийн ард талд нь 3 метр квадрат гэж газрын захимжууд гарддаг байсан байхгүй юу? Тэгээ нөгөө газрын давхцал, зөрчил, одоо хэрүүл бүх юмны одоо үндэс. Тэгэхээр энэ Godet зураг зүйн салбарынхны одоо энэ газрын шинтгэлд оролцсон хувь нөлөө бол маш их байгаа юм аа. Одоо бол бүгд кадастрын зурагтай болцсон. Давхцал гэж байхгүй болцсон. Тийм учраас энэний чинь гол одоо үндэс болсон хуулийг бол бид хэлэлцээ сууж. За одоо энэ Улаанбаатар хотын Google Map-ыг харахаар энэ хойдлын гэрээ хоол бол одоо ямар ч юм байхгүй, цав цаан байгаа. Ямар ч хаяг байхгүй, энд юу байхгүй нь мэддэхгүй. За хотын төв болохоор ингээд хэдэн том блокууд нэг гарч ирнэ. Одоо жишээлбэл энэ Central Tower-ын хаяг юу гэж гарч ирнэ гэсэн чинь Louis Vuitton гэдэг дэлгүүрийн нэртэй Google дээр шууд гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр Louis Vuitton дэлгүүр Монголоос хараад хэдэн жил болж байгаа вэ те? Тэгэхээр энэ Google Map дээр энэ апдейт хийдэг юмтай ер нь энэ салбар яаж холбогддог вэ гэсэн эхний асуулт байна. За хоёр дахь асуудал бол энэ бид нүүрсний хулгай яриад байгаа. За энэ нүүрсний хулгай бол төмөр замтай холбоотой. За төмөр замтай холбоотой бид алдагдсан боломжийнхоо үүлийн үрийг эдлээ сууж байгаа. Батулаг гэж хүн одоо энэ төмөр зам бариулаагүй. За энэний алдагдсан боломжоор энэ одоо маш их хэдэн их найт төргийн юм боломж алдаа сууж байгаа. Машинаар зөөсөн. Төмөр зам байруулахгүй. За тэгээ нэг машин дээр нь хулгай гарцсан тухай яриад байгаа шүү дээ одоо. За нэг мухар төмөр замууд нэгээд байгаа. Тэгээ мухар төмөр замууд нэгээд байгаагийн гол үндэс нь нөгөө батулах чинь энэ цэг координацын хятадын төмөр замтай уулзах цэг координацын зөрүүлсэн гэж яриад байгаа шүү дээ. Өндрийн зөрүүлсэн. Хэдэн километр зөрүүлсэн. Одоо энэ зөрүүг нь арилгахад дахиад төмөр зам барьсантайгаа адилхан мөнгө гарна гэж яриад байна л да. Тэгэхээр би яг энэ геодезийн нарийн мэрэгжлийн дарга нараас асуух гэж одоо мөнхцэг даргаас л асууя да. Энэ төмөр зам барих ажилд одоо ингээд анхнаас нь энийг бол зөрүүлэхгүй байх ажил нь бол цэвэр хэмжил зүй ажил шүү геодез. Энэ одоо та хэд оролцоогүй юм уу энэ төмөр зам барихад нь анхнаас нь зураг төслийг хийгээгүй юм уу? Ийм зөрүү одоо геодезийнхэн бол би бодохтой энэ хизээч ийм зөрүүлж ийм төмөр зам байруулах ёсгүй. Энэ бол бүр шинжлэх ухаан. Миллиметрийн зөрүүгөө уулзуулах хэрэгтэй мэрэгжил багхгүй юу? Тэгэхээр та хэдийн ийм бүгэл мүгэлтүүгээр энэ шууд барь авцсан юм уу? Энэ ямар учиртай юм бэ? Гэсэн ийм асуулт байна. Зайх манлаа. Най амдын их манлаа. За газар цохон боголт геодез зураг зүйн газрын дарга их манлаа. Их хоёр гишүүний асуултанд хариулъя. За геодез зураг зүйн шин зөвшөөрөл ба хууль маань өөрөө одоо маш чухал хууль байгаа. Өөрөөр л одоо манай газрын харилцаа за тэр дундаа одоо энэ хаягчлалтын асуудлыг гол нь одоо шийдвэрлэх. За энэ хаягчлалт гэдэг бол угаасаа тухайн одоо объектын байршлыг тодорхойлж нэршүүлж одоо газар зүйн нэрийн одоо нэг бүрэлдэхүүн хэсэг байгаа. Тийм учраас энэ геодезийн хуулиар бид хүн хаягжуулалтын асуудлыг өшөө одоо наривчлах, за технологижуулах, энэ мэдээллийг мэдээллийн сан үүсгэж ашиглах ийм одоо асуудал дээр шийдэл олж оруулж ирж байгаа. За ингээд хаягжуулалтын асуудлаар засгийн газрын одоо шин одоо хаягжуулалтын систем шилжүүлэх ийм одоо шийдвэр гараад одоо бид бүхэн бас энэ Монгол улсад
хайжуултыг ашиглаж ажилдаг, хэрэгжүүлж ажилдаг харилцан холбооны яам, за мөн улсын бүртгэлийн ерөнхий газар, газар зохион байгуулалт, геодезийн зургийн газар, за мөн үүнийг одоо ашигладаг хувийн хвшлийн байгууллагууд, за мөн одоо хөргөлтийн үйлчлэгээ үзүүлдэг байгууллагууд, за тэгээд цагдаа онцгой байдал, эрүүл мэндийн байгууллагуудтай бид хүн бас хамтарж ажиллаж, энэ одоо навигашны системийг байршил одоо тодорхойлгын системийг бас хөгжүүлээд ашиглалтанд оруулах гээд ажлын хэсэг байгууллагууд ингээд хамтраад ажиллаж байгаа. За Google Map-тай бол бид хүн бол харилцан мэдээлэлөө солилцдгүй байгаа. Өөрснөө ямар ч хэлсэн дотоодын энэ үүсгэсэн шин системээ хөгжүүлээд байнгын одоо шинжилгүүдэд явдгаар төрийн байгууллагууд нь дундын мэдээллийн сан үүсгээд ингээд үйл ажиллагаандаа шин системээ нэвтрүүлж ажиллахад бэлэн болж байгаа. За хоёр дахь асуулт мөн. За 82. Газар зохион байгуулалт гэдэг зург зүүн газрын гэдэг зург зүй хэлцээний дараа хөнгөцөг. Хоёр дахь асуултанд хариулъя. За төмөр замыг уулзуулах, яг аль цагт уулзуулах уу гэдэг асуудлыг анханасаа бид нартай ерөөсө хамтарч ажиллаагүй. Сүүлийн 2 жилийн 2 жилд л энэ асуудал сөхөгдөд аль цагтэр уулзах вэ гэдгийг асуудал гарч ирсэн. Хиттийн тал болон 2012 онд төмөр замаа бүр өөрсдөө бариад барьцсан байсан. Тэгэхээр бид нар одоо тэрэнд нь нийцүүлэхин тулд нэлийн өндрийн зөрүүтэй байршлын чухал бас зөрүүтэй асуудал бидний төлөвлөсөн төмөр зам бас нэлийн өөрчлөгдөхтэй асуудал гарч ирж байгаа. Өөрчлөгдөхтэй асуудал. Цагийн асуудал шээ. За Батмарын хөр хөшөө тодруулъя. За тэгвэл манай монголчууд чи төмөр замаа геодезийн зураг зүүн одоо энэ байгууллага ажилтнуудаа оролцуулдгуу хэмжил зураглаа хийхгүй л барьсан юм байна л да. Тэгэн геодезийн зураг зүүн компанийн одоо хүмүүс энэ батулгын ерөнхийлөгчийн зөвлөх мөлхөөрөө дамжуулаад та нар хийчих гэсээр байгаа баахан ажил хийлгээд ампуурлаад нэг захирлч амиа орлно гэж гэрээс бичээд яваад байсан шүү. Энэ юу болсон бэ? Нөгөө компани дампуураад одоо тэр улсад хичнээн одоо төргөний энэ төр засгаас одоо тийм хохирол учруулсан юм бэ тэр компани хүмүүст. Энэ геодезийн салбарт хуйлгүй дөрөнгөө амаар ажилуулад тэгээ сайд хүн одоо ажиллагээд ахаар чин тэр төрдөө итгэхэд компаниуд чинь ажил гүйцэтгэж чинь шүү дээ. Тэгээ дараа нь мөрчдөг, хулигцчдэг. Хариулъянт 82 хоёр улсын зам зүйл ямар хариуцлахгүй юм. За баригдчихсан төмөр замууд бол бүгд зураг төсөлтөд хэрэгцсэн. Одоо яг хиттийн талтай нийлэх уулзах төмөр замын асуудлыг бид түрүүн тайлбар хийсэн. Өмнөх төмөр замын барих үед зураг хийгдсэн компаниуд бол мөнгө авсан байгаа. Тэр ажлууд бүгд зураг төсөлтөд хийгдээд тэр зураг төслийн дагуу төмөр зам нь баригдсан. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууллаа.